Эргэх 4 цагийн турш тэнгэр газрын аялгуунд бүүвэйлүүлэн энэ л уудам дэлгэр нутаг оронд аж төрдөг хүмүүс бол миний дунд говийнхан билээ. Зэл татсан уяан дээр зээрэн хүлгүү цэргэлзэж, адуу айрыг үнэртэж, аяг шиг дуу хуураар халгиж цалгиж байдаг ард түмэн бол дунд говийнхоо. Эрхэм хүндэт наадамчин олон та бүхэндээ дуу хуурын орон дунд говьчуудынхаа өмнөөс үндэсний их баяр наадам ардын хувьсгалын 94 жилийн он халуун мэндийг дэвшүүлж, бөхчүүд нь бяртай, морьд нь хурдан, сурчид нь мэргэн байж энэ ч хотод сайхан наадахыг хүсэн ерөөе. Адууны хаан салхинд хийморин сэргэдэг миний говийнхон, аятууны хаан сайханд хоймрон жаргадаг миний говийнхон, айраг хуруудын бэн уруул чимчгэн үлсэн миний говийнхон, амьдралын түмэн нухчаанд нуруу нь бөхийж үзээгүй миний говийнхон. Тийм ээ. Дунд говь гэж уулас өнгөрсөн нутаг байдгийн. Дунд говь гэж туйлс амилсан нутаг байдгийн. Хуур хөнгөнөж шуранхай эгшиглэгдэн хурын үнсэн нар зүү эргэдэг орон байдгийн аа. Тийм ээ.